Тийм ээ. Би өөрсөлдөж чадна гэдэг бол боломжгүй зүйл. Би дур зоргоор л амьдрна. Энэ бол бодит үн. Харин Бурхан байдаг. Есүс бол Бурханы хүү. Тэр бүхний бүтээч. Эдгээр нь ч бас утгагүй үлгэр. Хүн байтхаа хун шавх хүртэл хосоор амьдрэх хорвоо бол тохиолдол. Бурханы хайр амьдралыг аз жаргалтай болгодгүй. Харин мөнгө. Үнийг мэдэх нь миний амьдралын зорилго биш. Харин баян болж нэрээ үлдээх. Бурхан хүүгээ өгч намайг мөнгө шийтгэлээс аварсан юм гэдэгт итгэх нь тэнэг хүний мөрөөдөл. Үхээд л бүх юм дуусна. Бурхан надад хайртай. Есүс бол зам, үнэн, амь гэж хэлэх нь солиорл, өрөвдөлтөө зүрхний үг. Мөнгөний хувь байгаа, байсан, байх ч болно. Бурхан бүхэн үнийг мэдээсэй гэж хүссэн бөгөөд Есүс бол аврагч. Тэр танд сонголт өгсөн гэж бүү энэ төр. Хүнд хувь заяа байдаг. Тийм ээ, сонголт биш. Хувь заяа. Энэ л. Хүнд байгаа зүйл нь гэвэл нуугт хараг байх. Дэлхий чинь нээс нүрэ буруулаг. Цорын ганц амд бурхан хүнд төлөвтнөөс үүсэж зохиоцсон үлгэр дом гэж би таньд хэлье. Би өөрөө бурхан гэдэг үнэн гэвэл. Танд энэ юу сонсогдох байх гэхдээ үнэн худал ямар ялгаатай. Хамгийн тэнэг бодол бол тийм ээ, би аврагч Есүст итгэж байна. Та ингэж бодож байна. Есүс итгэж байна. Хэрвээ та үннийг хайж эргвэл энэ зөв сонголт. Үн танд олдож та өөрсөлдөж чадна. Та ингэж бодож байна. Есүс итгэж байна. Тийм ээ, би аврагч Есүс итгэж байна. Хамгийн тэнэг бодол бол үнэн худал ямар ялгаатай. Танд энэ юу сонсогдох байх. Гэхдээ үнэн гэвэл би өөрөө бурхан гэдэг үсэж зохиогдсон үлгэр дамаг гэж би танд хэлье. Торын ганц амьд бурхан хүн төрлөктнөөс нүрэ буруулаад дэлхий чинь нээс нуугт хараг байх. Хүнд байгаа зүйл нь гэвэл үнэн л хувь заяа юм шиг сонголт. Хүнд хувь заяа байдаг гэж бүү юм. Есүс бол аврагч. Тэр танд сонголт өгсөн. Бүх хүн үнийг мэдээсэй гэж хүссэн бөгөөд бурхан байгаа, байсан, байх ч бол. Мөнгөний хувь гэж хэлэх нь солиорл, өрөвдөлтөө зүрхний үг. Бурхан надад хайртай. Есүс бол зам, үнэн, амь. Үхээд л бүх юм дуусна гэдэгт итгэх нь тэнэг хүний мөрөөдөл. Бурхан хүүгээ өгч намайг мөнх шитгэлээс аварсан юм. Баян болж нэр үлдээх нь миний амьдралын зорилго биш. Харин үнийг мэдэх нь мөнгө амьдралыг аз жаргалтай болгохгүй. Харин Бурханы хайр. Хүн байтхаа хун шавх хүртэл хосоор амьдрэх хорвоо бол тохиолдол. Эдгээр нь ч бас утгагүй юм л хэрэг. Харин Бурхан байдаг. Есүс бол Бурханы хүү. Тэр бүхний бүтээч. Энэ бол бодит үнэн. Би дур зоргоор л амьдрэх гэдэг бол боломжгүй зүйл. Тийм ээ. Би өөрсөлдөж чадна. Би өөрсөлдөж чадна.